Үзэсгэлэнтэй юм аа. Би энэс ч сайхан газар хаана байдгийг мэдэн шүү. Хэдэн нэгэн цаг тийшээ явах болно аа. Хамтдаа. Тэр чинь хааны? Монгол улс. Монголчууд хүмүүсийг зам хөндлөн гарч явахад хизээж урагшаа явдаггүй. Тиймээс тэнд 100 салаа зам байдаг гэлцдэг. Гай байгаа биз? Бас нүүдэлчин хүмүүс хизээж хаанч өөрсдийн хүссэн газар руугаа явж болдог. Би тэнд хийх жинхэнэ эрх чөлөөний орн гэж боддог. Яаж жинхэнэ савнгийн дүр санаанд орчихлоо? Тэрэн. Чи яагаад тийм хүүтэн сэтгэлтэй юм бэ?